байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ Улаан сумын Нархан 3 дугаар цэцэрлэгийн тоогооч цогцлмаа хулууны зүтэн хийх аргачлалыг эцэг эхчүүдтэй зааж танилцуулах гэж байна. Хулууны зүтэн шүлэнд орхорц, шар хулуу 400 г, Сонгон 50 г, ус 300 г, төнгөснийг ширхэг, ургамлын тос 15 г, сүү 200 г буюу 1 аяга, 1 чимэх давс, 1 чимэх элсэн чихэр, цэцгийн тос бага зэрэг орно. Тэгээд тэр чинь хэдэн хүүхдийн орцны 2-3 хүүхдийн 2-3 хүүхэд идэж болохоор хулууны зүтэнгийн бэлтгэсэн юм байна. За тэгээд шар хулуу 400 г буюу 2 жижигхэн хэмжээтэй тий. Энэ ийм хэмжээтэй байх юм тий. За. Сонгон 50 г гэсэн тий. За хулуугаа эхлээд ингээд бэлтгэх юм байна тий. жижиглээд хүүхдийнхээ уулыг амин димээр баялаг хуул хүнсээр баяжуулж ямар зэрлэг дондоо хуул хийдэг. Тэрэн дотроосоо бол байнга хэрэглэдэг нугаа жимснээс гадна нугаа нингийн хүнсний нугаа үлбэр сарынгийн хүнсний нугаанд амин димийн баялаг их байдаг. Өнөөдөр бид улбар сарынгийн нугаанууд их хүнсэндээ хэрэглэх юм голдож хэрэглэж байгаа юм тий. хуул хийж байна. Улбар нугаангийн хүнсний нугаанд бол амин витаминлэг чанар их байдаг байна тий. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаар бол хөгжилтэй орнуудын дунд нас өндөр байдаг. Тэр чухам яагаад тэгдвэ гэвэл амин димээр баялаг хүнс хэрэглэлттэй холбоотой. Тийм учраас манай орны нөхцөлд хүүхдийн багаас нь амин димлэг хүнсийг багаас нь идэж хэрэглүүлэх юм зорилготой ажиллаж байгаа. Баян хэрэглэдэг сүү бүтээгдэхүүн махан бүтээгдэхүүн үрлэн бүтээгдэхүүнээс гадна жимс ногоо дэлхүү хэрэглэж сурах. Энэ хүүхдийн өсөлт хөгжлөнд маш амин дэм үүрэгтэй. Амин дэм. Одоо ингээ хулуугаа бэлдээд болгож бэлдсэн төмсөө энэ бэлдсэн төмсөө гэж жижиглээд бэлдсэн тий. ихэнх хүнсний нугаа жигэн чирвэл амин дэм нь олдогддог. Би төмсөө жигэн үржлээд бэлдсэн байгаа. Жигнээд бэлдсэн байсан тийм ээ. 50 г сонгон орно. Нэг жижиг сонгоны тал юм биш үү тий. Жижиг сонгоны урны юм. Масло. Чичгийн тус үе масло. За. Баг зэрэг масло хийлээ. Хайруулын тавгандаа. Баг зэрэг хуураад. За тийм хобоо уураад. Сонгоны баг зэрэг хуураад. Чичгийн бас баг зэрэг хуурсан тий. Чичгийн баг зэрэг хуураад. Ам тэмэр оруулаад. грамм ус хийсэн. Хулуу ямар амин дэмтэй вэ? Кальц, төмөр, селен агуулдаг. Хүүхдийн худад шингэцээтэй. Кальцаар баялаг, дээр нь одоо кали, төмөр, селен гэдэг ийм элементүүд хулуунд агуулдаг юм байна шүү дээ тий. Төмсөнд бас витамин С агуулдаг юм тий. Төмсөнд витамин С, витамин В энэ зэрэг хүүхэд юм төмстэй хоол төмс идэх дуртай. Хүүхдэр нь төмсний нухш их дуртай байдаг.
энэ итгэд зөөл нь амтлаг. Бас будаатай хоолны дуртай байдаг те хүүхдүүд. Будаатай хоолыг бас их амтрах нэгдэг хүүхдүүд. За эрүүл хоол хүнс, ер нь эрүүл хүнс гэж ямар хүнс байдаг вэ? Эцэг эхчүүд ер нь өдөр тутмын хоолндоо хүүхдэд ямар хүнсийн ногоо хэрэглэл илүү амин дэмжтэй байдаг юм бол Эрүүл хүнсэд бол амин дэмээр баялаг, витаминлэг ногоо жимсээр төлхөө уралцуулж өгсөн хоолыг л одоо эрүүл хоол гэж үзэж байгаа. Одоо сүүлийн үед энэ улууны зэтэшл эрүүл хоолд, имчилгээний хоолнд уул байр суурийг эзэлдэг. Тийм учраас бага насны хүүхдүүд өгөх нь уулын шингэт сайн, амин дэм энэ дэр агуулмжтай. Тэгээд энэс гадна бурахли, калий, кальцаар баялаг бурахли бууцаа манай цэцэрлүүлж бурахли бууцаа гурвалжин будаа, квицудаа уяасаар баяжуулж хоол хийх хвчлэн хийдэг. Эдгээр нь бол хүүхдүүдээс амин дэмтэй, дээр нь эрүүл хоол хүнсний одоо тоонд багтдаг тийм ээ. Тэгээд залуу эцэг эхчүүд бол хүүхдэд хооллохдоо эдгээр хүнсийг хэрэглэх шаардлагатай байна. Бүр шарангийн ногоо жимс, ногоонгийн ногоонуудыг хууланд нэмэлт бүтээгдэхүүн болгож хэрэглүүл одоо эрүүл хоолд их зохимжтой. Дулаас 8 минут уцлаад За маш бага нэг чимэх давс. Ахраад чамсан зүйл 200 г хийгээд хөлөгчөнд хийгээд авсан шийдэлт юм болж байна. Зүтэн шилмэн бэлэн боллоо. Саяны хийсэн урцаар хийсэн зүтэн шилмэн 3 хүүхэд хангалттай. 3-аас 4 хүүхэд хангалттай. Одоо ингэж тийм ээ. Амтлаа. Яа. За маска авч байгаа амтлал үзчихье. Стой гоё юм аа. Тэгэхээр тааламжтай хэрэглэхээр юм байна. Эцэг эхчүүдээ хүүхдүүдтэй амин дэмээр баялаг хоол хүнсийг хэрэглэж хэвшээрэй. Анхаарал тавьсанд баярлалаа.